Үг сонсоо сонсохгүй би гэрээ аавна авч байгаа. Тэгээд. За ма. За гэр бол бөлөн болсон. Бүхэн бөлөн болсон. 2 хоногоос ирээд манаас бүр гүнсэнэ бүхүү дүүнрүүдэн дагуулж авчираад нэг л өдөр тань бүгдийн сайхан төхнөө нүүлгээ тогсорж юу. Учир явдал бол гоё сайхан болчихсон. За гэртээ болсон. Баярлж гин үү? За баярлалаа. За гаргачих. За одоо чаны үүрэг бол 回来给我做好吃的。 буян сайхан авч явнаа. Өмөн сайхан уунаа, эрхан ба уунаа. Тэгөөд урт насалт удаан жирэх гэвэл одоо хүсэн юм яа. Гэр гоё. Таны үүрэг бол одоо урт наслах л авч явах гэсэн үг. За дэвтрэн та сайхан аваад суугаарай. Гэдэг. За Энэ яа юм бэ? 现在是北京时间 танд 下午 25 оны бүлэг өгч юм. Болно уу? 25 оны бүлэг шүү ажия. Үцэн үү? Үцэн үү ми ажия? Үцэн яа. Юу хоёр оноос аж нагууны хичээлээ сонсоо. Би сайхан нөрийг ч мөдөөд Жосийн гүрсийг өөр тавьчих. Нэ. Очиж сонссоор болчихно. Сонсоо очиж зүгээр очиж өөр хийхгүй бол ийм дулаахан болж үг сонсоо сонсохгүй би гэрээ аавна авч байгаа. Тэгээд а өргөө өннөг учир. Хоёр дахь учир нь бол хуучин хоол бити бэн бай халааж идэ. Хуучин хоол халаад идэх амар муу гэж шүү. Тэр чинь бол ямар юм яа байхгүй зүгээр л гөцөнд үргэж ир. Буян хуурж ир. Хуучин хоол халааж идэх ходоод юм уу өлдөг ус юм амар муу. Мэдлээ баг шиг халааж идэ. Араг ядуул сая хайрлж нэг удаа халааж иж болно. Дахин дахин халааж иж болохгүй шүү ажээ. Мэдөө. Гэнэн муу гэж шүү. Ээ олгодог гэж мэдэж гин ба. Бити хуучин хоолой халааж идэ. Ямар юм яа байхгүй. Жихан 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 хийгөө гачхан үнэ хоолн. Жихан жихан хийгөө нэг дунд дэр жихан жихан хийгөө мэдөө. Махад ч байна уу? За өн гөрийн бол дэм ус та юусны хамаарсан учир байхгүй. Би шүүжигээр бүр төвшилж байгаа. Дэвтрээ аваа сайхан гөрдөн гой сайхан нууртайгаа уйлсуу. Би чодоо байвал харж ирээ чамайг өчгөр иртлээ. Тийм аа. Хүрээндээ өнөр ногоо тэрэх дуртай бол ногоогоо нь тэрчих тэр. Тань тань. Ил өндөр ав амархан. Одоо гарч орохтой амархан. Тийм аа. Гарын өдөрөө орлоо, өмнө өдөрөө гарыг бол гарна ногоогоо тэрийг бол ногоо жаахан тарих дуртай бол ногоогоо нь тарчих нь өөрийнх нь тарьсан ногоогоор ногоогоо хуурж ирдэг юм уу, шул гараад ирдэг юм уу, лянцээ банж иддэг юм хөдий гоё байна. Аа, жаахан тарчих. Ногоо тарч чадна уу? Шидэхгүй би ирээ тарж өгье. Би ногоо тарьсаар амар гоё шүү дээ. Дүүжээр тарж чадна. Онгой тарж чадна, шихуун шиг тарж чадна. Өө би юу чэс тарж чадна, лаажуу тарж чадна. Чад өөрөө услаа тийм аа. Би болохгүй хүрээ чинь худам малтаа өгчихгүй. Ногоо услах одоо би Азид худам малч өгнө ч гэсэн ногоо услах амархан. За ийм байна. Учир явдал гой сайхан бүтсэн. За 25 оны миний нэгдүгээр хүсэл мөрөөдөл биелэгдсэн байна. Хоёрдугаар хүсэл мөрөөдөл шилээ би гэр авнаа. Би төрөг авнаа. За одоо чирмэнэ. Дөрөв хүсэл мөрөөдөл хөргөө олноо. Чигсэр миний хүсэл мөрөөдөл бүр биелэгч. Тавдугаар хүсэл мөрөөдөл нь 60 нас болохын үед шилээ хотор бүдүүн ял оён өнөө. Дандаа өвгөн чулийг чуглаанаа. Гөгшөө усад яахгүй. Би ганцаараа гөгшөө. Бүгдээрээ надын пэгэд гончаа үсэрнэ. Маажаа нааднаа. Аа, ийм таван хүсэл мөрөөдлөө бүгдийг баялуунаа. Одоо удахгүй төрөг авахар явнаа. Хоёрдугаар хүсэл мөрөөдлөө баялуулахар явнаа. Ажика ажида гэрээ авах зодоос би санаа амарчихсан. Гэр авсан төгөртэй. Төрөг авсараа. Асар 2 хоногоос төрөг авахар явнаа. Юу яа байна гэдэг хэлсээр бүр байдаг гэж шүү. Бүтнөө гэсээр бүр бүтдэг гэж шүү. Сэний яриад яваад байсаар бүр сайнаар болдог гинэ. Нуугийн яриад нуугийн хөлөөд байсаар муу өнөрх нь алддаг. Тийм аа. Алсын алсаас аяны зам зураач Амхартай мунаг минь хүүгээ тосноо Аавын минь үнээр сайлих сэтгэлд хан хийгээ Ансхандан улмастай таньдаа ярна. Надад санаа аваад. Хөдөө очих. Хөдөө миний сахир байсан байсан. Ямар гоё. Миний суудаа туу суугаа. Бүгд тань зүг заяа өгöd бүр хайртай. Салхи татуулан ямаа.